Сая их хурлын даргаын зөвшөөрөлтэй холбоотой асуудлыг маш тодорхой хэлцээ. Нэг эрдэмтэн, нэг хэсэг эрдэмтэд лабораторид хийсэн одоо туршилтаа зөвшөөрөлт хийхэд бол нэг тендер зардаг хүн ордог, ажилтан саатдаг ийм л юм. Энд их олон сая төгрөгийн юм ерөөсөө байхгүй. Маш тодорхой хэлчлээ энэ дээр. Энэ хувийн хэвшлийн тэр юмыг энд булаасан юм ерөөсөө байхгүй шүү дээ. А харин тендерийн хуулийнхаа тэр нүкс үеийг бид нар хаах ёстой юм байлээ шүү гэдгийг хэлье. Энэ хууль бол одоо дөнгөж сая орж байгаа хийцсэн юм бишээ. Энэ их хурлын даргаын байнгын анхаарал одоо би яг энэ асуудлаар би их хурлын даргатай 5 удаа одоо уулзаж ярьж ингэсэн. Байнгын анхааралд нь явж иж энэ хууль одоо ингэж гарч ирж байгаа шүү. За энэ дээр одоо манай засгийн газараас бол бас нэлээд их сайн одоо санаануудыг оруулж ирсэн. Эрдэмтэд энэ дээр их санаанууд яасан. Одоо ер нь Монголын одоо шинж тухайн ахтийн бүх эрдэмжилгээний байгууллагууд эрдэмтэд энд маш сайн оролцсон. За дээрэс нь бол энэ асуудлыг бол би ажлын хэсгийн хатгачийн хувьд бол их хурлын даргад бол хид хид удаа танилцуулж одоо зөвлөгөөнүүдийг авсан. За энэ бол маш сайн хууль болж ингэж батлагдж ирнэ. За бид энэ шинж тухайн гэдэг юм аа л одоо их сайн ярих хэрэгтэй юм байна. Энэ шинж тухайн гэдэг юм чинь хөгжлийг одоо төрөхшөгдөг ийм л одоо зүйл. Тиймээс энэ хуулиар бол бас шинж тухайнд хуваарлах мөнгөний одоо хэмжээ нь бол нэмэгдэж байгаа. За эрдэмтийн одоо хийж байгаа шин санаа одоо энэ нээлт маань бол өөрөө мөнгө болох энэ эрхцэн орчингийн бүрдүүлж байгаа. Ийм их олон талын ач холбогдолтой маш сайн хууль одоо өнөөдөр батлагдж байна. За энэ хууль Монгол улсын хөгжилд бол үнэхээр шийдвэрлэх одоо ач холбогдолтой ийм хууль болно. Тэр одоо сая Ганбат гишүүний асууж байгаа тэр залуу болон дунд одоо бүх шатны одоо эрдэмтэд болоод энд тэдний ажлыг дэмжсэн тэр заалтууд нь бүгд орсон байгаа гэдгийг одоо хэлье.